Өө тийм байна, гадаа хүйтэн байна. Чамд гадуурхай тайлаад нөмрөг залуус үйтэн байна. Эдээс бүхэн чиний тухай бодоод гүн артгад тэрэн тойрон намгүн байна. Чам руу дүүг замгүй байна. Улаан дээр цагаан зураас орох орой. Азанд гэж уулзсан тань цаган дандаа оройтон. Ерөн дээрээс тэгдэгээд хоёр хүнийг нэгтгээд эмэгний чимэг болгоод үгүй шигтэгэ хэнэгний худалдаа мөнгөнд итгэж ус эмэгний өрөөсөнгө тайлж хайсан нүлэм цаа дотгод залгиж эмэгний магад энэ миний хийсэн зүйлийн үлийн үр дуусаагүй шүлэгний бодолотгүй сүүлийн мөр. Хацар бэнзэн үнсийгээ харин одоо үнсэн газар байхгүй дүнсийгээ хайгаад болоо болоо да түгэ түн шигээ хүсэж хийсэн хорон юм санжир гүнжигээ хацар бэнзэн үнсийгээ харин одоо үнсэн газар байхгүй дүнсийгээ хайгаад болоо болоо да түгэ түн шигээ хүсэж хийсэн хорон юм санжир гүнжигээ. Болно бүтэн гэж чамайг хүлээсэн бүтэн жил. Нэгэн тоохгүй юм бол эртний хэлээд битүүмжил. Уг нь чиний л дэргэд ургасан мөнх ногоон газар усны мэдлэг хөнгөгээр хувь тавилан газар оронгүй хайр байсан гэд ярина үгүй юу чиний дур угтаа би зам зур өмсөн тарилах эзэн байхгүй цам цун. Уйлахдаа нүдүүлж нар сүдэ эцлээгүй удаан байхыг хүснэ гэлээ үлдээч гэж хэлээгүй. Одоо харин хаан торгуул гэж хайжуудыг тэнмэл орны хажууд үхмэл юм шиг хэвтэх тэхмэл чиги чихмэл ямар ч үнцэнгүй дээр мэдсэнгүү ямар үдэ яхаа мэдгүй ямааг хийгээ мэдсэнгүү. Үнсийгээ харин одоо үнсэн газар байхгүй дүнсийгээ хайгаад болоо болоо да түгэ түн шигээ хүсэж хийсэн хорон юм санжир гүнжигээ хацар бэнзэн үнсийгээ харин одоо үнсэн газар байхгүй дүнсийгээ хайгаад болоо болоо да түгэ түн шигээ хүсэж хийсэн хорон юм санжир гүнжигээ. Чиний нэртэй шүлэг олон байгаа хичээж бичсэн дармал. Чамд өөрийгөө тултал ойлгуулж чадаагүй хармал. Хайр гэдэг үг нь багтаагүй заримдаа гийгүүлэх чанагдаж намайг заримдаа нэг гийгүүлээч. Чиний ачаар болж хувирсан би заримдаг хүн. Чамайг хэзээ ч ирсэн энийгэд л найрамдах хүн. Бүх зүйл утгаа алдах үе байдаг заримдаа. Бусан шорооноос чайран босох хүчтэй найрамдаа. Үнсийгээ харин одоо үнсэн газар байхгүй дүнсийгээ хайгаад болоо болоо да түгэ түн шигээ хүсэж хийсэн хорон юм санжир гүнжигээ хацар бэнзэн үнсийгээ харин одоо үнсэн газар байхгүй дүнсийгээ хайгаад болоо болоо да түгэ түн шигээ хүсэж хийсэн хорон юм санжир гүнжигээ. Газар дээр нь зөөлөн үнсийгээд харин одоо үнсэх газар байхгүй дүнсийгээд хайгаад олох болоо да дахиад түншигээ хүсэж хийсэн хорвоо юмдаа санжин гүнжигээ.